төрийн бүтээмж салбар хуралдаан боллоо. Чадварлаг оновчтой бүтцийг бий болгож төрөөс үзүүлдэг үйлчилгээ цахимжуулахад учирч байгаа бэрхшээлийг ярилцаж байна. Эдгээр асуудлаа шийдвэрлэж чадах юм бол авилгаас ангид иргэн дээлтэй төрийн бүтцийг бий болгох боломжтой юм а. Шинсэргэлтийн бодлогын хүрээнд төрийн үйлчилгээг цахимжуулах, оновчтой бүтцийг бий болгох, төрийн давхарцсан тогтолцоог зөвсөлж зөвшөөрлийн тоог бууруулах, аж ахуйн нэгжийн үр ашгийг нэмэгдүүлэх чиглэл баримталж байна. Тухайлбал манад 210 мянган төрийн албан агч, иргэдийн хурал, төрийн өмчит компани, төрийн өмчит үйлдвэрийн газар зэрэг нийтдээ 290 мянган ажил эрхлэгчид 2.8 их найт төгрөгийн цалин олгож байна. Гэвч төрийн үйлчилгээний ачаалал хуваарлалт харилцан адилгүй, зарим нь ажилд дарагдаж байхад нөгөө хэсэг нь амарч өнгөрүүлдэг асуудал бий. Шинсэргэлтийн бодлогын оновчтой бүтцийг бий болгох зорилтын хүрээнд энэ асуудлыг шийдвэрлэхээр хуралдаж байна. Энэ одоо шодрог хүч тогтолцоог яаж халах уу гэдгээс бид нэгдүгээр тэглэн. Хоёрдугаар бид нар цахимжуулах. Би жишээ нь ганцхан жишээ хэлье. Улсын бүртгэлийн ерхий газар иргэдэд нийтдээ иргэн аж ахуй нэгжид 126 нэр төрлийн төрийн үйлчилгээ үзүүлдэг. Тэгэхээр энэ 126 нэр төрлийн үйлчилгээний 122-ыг нь цахимаар өгч болж байна. Киоск машинаар өгч болж байна. Тэгэхээр энэ бол төрийн бүтээмжийн бас нэг сэргэлт. Сүүлийн 5 жилд манай улсын авилгын эндгэс 39 байраар ухарсан нь төрийн үйлчилгээ авахар ирсэн иргэн хуулийн этгээдэд үүсдэг хүн цуртлалтай холбоотой гэж үзэж байна. Энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд төрийн давхарцсан тогтоол зөвшөөрлийг цуцлахаар судалж эхэлсэн, мөн төрийн үйлчилгээг цахимжуулж эхлээд байгаа юм. Үр дүнд нь иргэн заавал төрийн байгууллагын хаалга харан дугаарлах шаардлагагүй болох юм а. Аливаа зөвшөөрөл одоо элдв төрөөс олгодог одоо лиценз, энэ зөвшөөрлийн тоог цөөлөх цахим шилжилтийг эрчимжүүлэх, хүний оролцоог багасгах, төрийн хүн суртлыг одоо бууруулах ийм болцоо боломжгүй байна вэ гэдэг дээр дараагийн нэг хэсэг асуудлыг одоо босдоорулж ярьж болж байгаа юм. За энэ жилийн зорж байгаа зорилтууд 1200 орчим төрийн үйлчилгээг бид нэр цахим болгоно гэж зорж байгаа. Яг одоогийн байдлаар дээр бол 12,000 төрийн үйлчилгээ байна гэж. 12,000 төрийн үйлчилгээ. Тэр энэ их сайн үзүүлэлтөө муу үзүүлэлтөө гэдгийг л бид нэр тодорхойлох хэрэгтэй. А тэгэхэд бусад одоогийн цахим шилжилтүүд хийдсэн Стоун гэдэг юм уу, бидний дуурайх гад бид нар тэднэртэй адилхан өгч гээд улс орнууд бол үндсэндээ 500-аас 600 орчим төрийн үндсэн үйлчилгээ орвол улс орнууд засаглан захин болж байгаа. Төрийн албаны чиг үүрэг иргэдэд ойлгомжгүй, цаг хугацаа алдах, мөн хүн цуртлын гол их үүсвэр болж байна гэж иргэдийн дунд хийсэн судалгаанаас гарсан. Төрийн албаны төвлөрлийг сааруулах, зарим чиг үүргийг төрийн бос байгууллагад өгч эхэлсэн нь үр дүнгээ өгч эхэлжээ. Засгийн газар Азийн хөгжлийн банкны зээлийн санхүүжилтээр мал аж ахуйн салбарыг дэмжих саналыг улсын хуралд гаргаад байна. Холбогдох зээлийн хэлэлцээрийн төслийг улсын хурлын төсвийн байнгын хорооны өнөөдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Талуудын өрчлөн тохиролцсон төслийн хувилбараар бол засгийн газар Азийн хөгжлийн банкнаас нийт 30 сая долларын зээл авах юм. Тухайн зээлийн хөрөнгийг мал аж ахуйн салбарт зарцуулна. Төслийг Баян-Хонгор, Арханга, Өвөрханга, Булган аймгийн нийт 20 суманд хэрэгжүүлэх